Бизнес Time нэвтрүүлэг хотын төвөөс 39 км-ийн зайд байрлах Тэрэлжийн гүүрний доор байрлалтай Мойтон тахан амралт соёлын газраас үзэгч та бүхэнд мэдээллээ хүргэж байна. За, эднийх бол 14 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. За, нөхөн сэргээх чиглэлээр бол эмчилгээ үйлчилгээг бол үзүүлдэг юм а. За, эднийх яг одоогоор элсэн шарлага, за гүүний саам, уламжлалт бариа засал, физик эмчилгээ гэсэн ийм эмчилгээнүүдийг бол хийж байгаа. За, ахмад настан болон эрүүл мэндийн даатгалаар бол хөнгөлөлттэй ингэж хэвтэн сувилуулах юм боломж байгаа. За, эднийх бол мэдээж одоо яг эмчилгээ үйлчилгээг бол яг мэрэгжлийн өндөр түвшинд, за мэрэгжлийн эмч нар хийхээс гадна, за сувилуулагчдынхаа бас ая тухтай таатай нөхцөлийг бол бүрэн хангаж чадсан гэдгээр бас давуу талтай юм а. Мольтын тухай амралт сувил нь эмчилгээний хоол, өдрийн 5 удаагийн гүүний саам, хүчил төрөгчийн коктейл, бөөр үе мөчний халуун элсэн шарлага, физик эмчилгээ болох парафин лаа, УБЧ, нийл улаан туяаны шарлага, электрофорез, искра, булчин суллах цахилгаан аппаратаар эмчилгээгээ хийдэг. Мөн уламжлалт эмчилгээ бүх төрлийн бариа засал, зүү төө нүүр, соруул засал эмчилгээг ч та хийлгэх боломжтой. Мольтын тухай сувил нь эрүүл мэндийн даатгалтай иргэд болон ахмад настнуудад хөнгөлөлттэй үнээр үйлчилдэг. Ахмад настнууд амарч ирээд харьяа дүүргийнхээ халамжийн хэлтсээс төлбөрийнхөө 60%-ийг эргүүлэн авах боломжтой юм а. За, манай дээр хийгдэж байгаа одоо уламжлалт бариа заслын эмчилгээ маань их суудлаас болсон суудлын мэдрэлийн өвдөлт, цус харвалтын дараах нөхөн сэргээх эмчилгээ, тархины судасны нарийсэл, хүчил төрөгчийн дутагдал зэрэг, дээрэс нь үе мөчний өвдөлт зэрэгт бол одоо бариа заслын эмчилгээ, за зүү төөнүр зэрэг уламжлалт эмчилгээ маань их үр дүнтэй. Энд бол бүгд хийгдэж байгаа. За, тэгээд өндөр настай хүмүүсийн дийлэнх тохиолддог одоо үе мөчний өвдөлт, үрэвсэлт өвдөлтүүдэд бол манай дээр физик эмчилгээний одоо аппарат эмчилгээнүүд бол энд бас хийгдэж байна. Онцолж хэлэх юм бол парафин эмчилгээ, за элсэн шарлага, энэ мэт эдгээр нь бол манай одоо дийлэнх тохиолдож байгаа энэ үе мөчний үрэвсэлт өвчин эдгээрт бол нэн шаардлагатай эмчилгээнд байгаа юм аа. За, манай элсэн шарлага маань болохоор нарны элчээр болохоор халаад халуун элсэн шарлаганд болохоор хүмүүсээ оруулдаг. Үе мөч болон бөөрөөр өвддөг хүмүүс болохоор 15 минутаас 30 минут болохоор халуун элсэндээ хучуулан хэвтдэг байгаа. Мольтын тухай сувил нь цаг агаарын ямар ч нөхцөлд тохилогдуулан сувилын стандартын шаардлага хангасан гурван давхар амрагчдын өвөл зуны байр, дүнзэн байшин гэрүүдтэйгээр үйл ажиллагаагаа явуулдаг. Нэг зэрэг 300 хүнийг хүлээн авах хүчин чадалтай юм. Үүнээс гадна халдвар хамгааллын шаардлага хангасан орчин үеийн гал тогоо, хоолны заал мөн үйлчлүүлэгчдийнхээ хэрэгцээ шаардлагыг хангасан ариун цэврийн өрөө, халуун ус, саун душтэйг дулаахад таатай юм а. Угтаж авч байгаа улсуудын үйлчилгээ бас маш сайн байсан. Ирэнгүүтээ бид нар ингээд маш сайхан өвлийн байранд ороод сайхан амарч байна. Тэгээд элсний эмчилгээнд ороод хүний бие их нялхардаг юм байна. Тэгээд нэг даралт буурч байна. Тэгээд одоо бол 3 хоногт бол би маш сайн болж байна. Өндөр настнуудыг маш сайхан хүлээж авч байна. Одоо хоол унд их сайтай байна. Агаар их гоётой байна. Байр нь их тохилог юм байна. Одоо бүх юм нь шинэ сайхан амралтын газар байна. Ийм учраас ахмадуудаа жил болгон энд ирж амарч байгаарай гэж уриалж байна. Мөн амрагчид чөлөө цагаараа элсний волейбол, сагсан бөмбөг тоглох, телевиз үзэх, караокед дуулах боломжтой юм. Та бүхэн захиалга өгөхийг хүсвэл Модны хоёрын замын хойд талд байрлах Мангуут эмнэлэгт хандаарай. Харилцах утасны дугаар 96 15 15 77 70 11 тэг тэг 27 95 95 57 тэг 8.